Загварч Пембагийн сар туйя. Урд насны яруул өгүүлэл. Угаалгын өрөөний цантай тойлыг алгаараа арчин царайд өрхөө санжих мэт хараад цаошн хайрцгтай усны сэнс задлан нойтон үсээ хатааж дууссан орхон бүскгүй талны өдөс ширтсээр л байла. Бүскгүй энэ удаад өдөс нь харж буй өөрийгөө бас өөр нэгэн учир шалтгааныг хайж, сонжих мэд анхуудал тал нь туссан үн төрхөө сайтар нэгжиж үүсв. Хог тавлангийн шагналын эсвэл шийтгэл алин болохыг мэдэхгүйч санаандгүй хэлсэн үг нь нууцхан хүсэл нь нэгэл мэдгэд билээд байгааг тэрээр сүлийн уйд анзаарах болсон юм. Талны тусгал хэний ч дүр төрхийг тэрл хിവэр ойлгон буцаадаг шиг Төвний ботал санааг сайн муугар ялгахгүй биелүүлж орхидгд үл үзэгдэх тэр нэгэн хүсэл биелүүлэгч чохом хим болохыг үсгүй сайн мэдхгүй. Архан өнөө өглөө гэрээсээ гарахын өмнө ноотэн үсээ хатаахаар үсний сэнсээ тогнцолгож хатааж орхив өтөр гэхэд л удаан улзаагүй танил таарч түнд цоо шинхэн усны сэнс бэлгэлгэлт нь үнэхэр хэрэгтэй зүйл өгсөнд баярлан гертэй ирж боссон явдлыг нөхөртөө хэлэхэд өнөөхнөө өөдөөс нь харсан ч үгүй. Чи угаасаа л ингэдэг шүү дээ. Мөнггүй болоход ч мөнгө ороод ярддаг. Байхгүй болчла одоо яана гисэн бүх нэгч нь хин нэг нь чамд өгч өчгдөг биз дээ гэж хэлсэн түүний үгийг эргцүүл зөгсөхтөл өнхөө хүссэн зүйл нь ямар нэгэн хүчээр биелэт байдгийг бüsüг анх удаа анзаарсан юм гэвдээ мэдээч бэрд биш хүссэн бүхэнд бэлэн ч гэж юу бэллэ багцхүү чинь өннөөсөө хүссэн зүйлийг нь тэнгэр бурхны орноос хэн нэгэн ивээгээд байх шиг санагдна архан энэ удаад л өнгөрч атсан амьдралынхаа өгсөж уруутсан олон он жилүүдийг эргэн дурсав Анжта да, 10 жилийн сургуульд байх үед ус гизэгнээс нь татж үйл тамыг нь үзддэг байсан дэггүй шархуд шаралхгахта эн тэл алах голоос гэж чин үннээсээ ботж хэснээн удлаггүй бийлээ олж жаалху шилчээд явчихсан. Дараа нь хичээл бүр дээр нүд үзүүлж хэрэггүй олон асуултаар ганц орхныг л болж өгдөг багшигаа бас л яваасаа гэж хүссэн. Дараахан нь тэр хүн сорггүй алга болсон тухаяа ярэ сойронгар нэг тарч байсан блээ Аригч нөхөр нь өрөнд орж гэр орно зарад талиж оцсны дараа боорын дээр хідэн хөөтэй тэмрээд хоцорсон хуршаалихаа эмхтэйг орхоор нь гертэ болоосаа гэж чин үннээсээ хүсж байсан нь бас л ясоор болж тэр хавийн айлууд нийлжгаад дөрвөн хантай дугүй гэр барайт өгсөн Орхон энэ бүхнээ хожим бүр өсөж том болсон хойноч анзаараагүй л явсэн амдэрлийн олон шалгуур даваа нөхч аа бүрд өгсөж уудахта тэр хизээч бүдэрч байсэнгүй яг л хин нэгэн өмнөх замыг нь толетилт засчихсан юм шиг бархтай сад барта таарахгүй оيوтны олон өдр хоног удааш хоолны мөнггүй болох төглөөдөө цаашид яаж амьдрах вэ химэн бодogtай зэрэгсэн түүний замдэр хин нэгэн танил ахトゥ амраг саднын таарч өгллийн гараа сонгод тог байла Хичээ хончлагаагүй ажил амьдралтаа залгсны дараач нэг тийм л юмтай болчих юмсан гэж чин үннээсээ бодготой зэрэгцэн хідэн хоног хідэн сарийн дараа л хүсэл нь биелчихсэн явж байна. Хэнийгэнд чин сэтгэлээсээ гомдход өнөөхөн үнэхээр цаг хугацааны эргүүлэгт хизээ нэг юм өдөр орхны тааллаар болох мэт азгүй төлтөд өчрөн эргэн тойронд нь болж буй бүхэнтэй өөрийг холбож боддоггүй байсан бүсгүй эцэст нь үнэхээр л өөрийнх нь бодол санаа ямар нэгэн байдлаар тэр бүхэнтэй уягдаад хин нэгэн бүтээгч эсвэл сөнөөгч түүний хүслийг биелүүлээд байгааг ойлгосон юм. Хүссэн хүсэл нь биелж авах гэдэг хичнээн сайхан байх вэ гэвч сайнаас гадна саар муу ботлоод ч биелж хин нэгэн түүнтэй ам мөрихд түүний гомдоохоо өнөөхл хүсэл биелүүлэгч хариугаа авч өгөөд байгааг мэтрэх тусам айж ирсэн юм. Энэ бүхний нэгстэй үнэхээр бодтойг битсэн цагаас хойш муу зүйлд бодохгүй гэж өөртөө амлсанч хүний бодолд хязгаар гэж өгөөтэй айдал. Хов тайвлын гин зүрэг зам бүхэн жаргалаар дүүрэн байдаггүй бололтой. Хинэгнтэй ам мөр их гомдох баярлах шалтгаан захаасо мондохгүй. Эн бүхний дараа өнөө хүсэл биелүүлэгч хэдийн түүний өмнөөс очиод хариу бариуг нь хийгээд өччихдөг болох тусам сэтгэл нь тавгүйтэж эхлэв. Хажуу айлын нохой орцор дүүрэн хуцч цагилгаан шатанд таархтаа орхон руу араашудаа ярцалган архирахад энэ амьжигтэн нохойг алга болгоод өгөөч гэж ботсон батлихийн горыг маргааш нь амсаж өнөөх нохой нь ясанд хахаж өгснгийг олж сонсоод бүрч сэтгэлээр унсیں۔ сайн мог ялгахгүй бодсон бүхн нь билээд байна гэдгийг мэтрэх бүрий айц төрж цаашид яах тухайгаач удаан ботов. Энэ бүх хачирхалтай өчрөлүүдийг хэн нэгнэтэй хуваалцсан ерж сэтгэлээ уутлиг гэтэл ханилсан хань өрх хөөхэд найз нөхөд гэр орныхнэн ч үнэмшихгүй. Үнэмшлээч түнээс бүгд айцгаана. Минийс дараахан ганцаард л төник алхуурхан цайл гэх болно. Ийм л нэг сэтгэлийн тамд тарчилсан өдр хоногуд ярэлжилж, аль болох юм бодохгүй, ядаж муу юм бодохгүй амьдрахсан гэж хичээх тусам чөлөөгүй бодлон түүнийг амар байлгаха болов. Юу ч бодохгүй байхыг хүсэхэд бодло өөрө тундраа тэрнэ. Сүулсүлдээ айцсаа өрхөв. Харин ч цугаатай мэд. Игдүүхэрэгсэн хүнэ чаахан бүтэлгүй түүлж наатах нь бас ч тийм муу зүйл биш санагд баран урамшиж улайрах болов гэвч эцэст нь би чухам хин бэ гэдэг асуултыг өөрөөсөө хайгаад олсонгүй. Ба тэ амдрал бодгүй зүйднээсээ ч хайгаад олоогүй өөрийгөө тэр нэгэн өдөр орцныхаа үүднээс олно гэж хиний санаанд орхов эле. Тэр өдөр орхон бүсгүй ажлаа тараад гертээ эртэл орцныхаа нүудэнд лам хувцстай нэгэн хүн сууж байв толгой дахин минтлээд хажуу гар нь зүрх хагшанд та минь одоо хүртэл төөрсөрл явну гэх тус санасуутахад нь орхон чихэнтэй итгэсэнгүй саяын үгийг өөр хүнд хэлсэн боо ца хэмээн бодоод эргэн тойрноо харахад өнөх лам орхоны зүг инээмсэглэн гарч за та нааш суугаач хэмээн уриалгахан хэлэхэд нь гайхасхийн дэрэгдэн очилтсов та санаж байна уу тэр цаг та намайг төөрч явхад минь ингээд ирч үлээ одоо миний ээлж юм болоо да таныг олох гэж их хайлаа шүү гэж хэлв. Та хэмбэ? гэсэн орхны гайхаж эргэлдсэн асуултанд Тэр гүвшиг олон жилийн тэртээгээс тооршгүй олон төрөлдөө та бид буян номыг ариутган хураасан бурхны хооргууд явла. Харин хамгийн сүүлд та дурсамжаа арчиж их осон 6 зүйлийн хамг амтан аль нэг төрөлдөө их болон төрдөгч надад их болон төрсөн түүх ал. Тоогоо гүцээгээд ирээ торч бэлбэл намайг олоорэ гэж хэлээд үнийгээ үлтийгээд явсан шүү дээ химээгээд гартаа хатгасан эрхийг үзүүлэн бүсгийн чихэнд ойртон чангаар инээхэд нь орхны чихний хингэрг нь хагарах шахад битүүрсэн байсан чанад нууцын орон цав шамын ертөнцийн онгойх шиг болж нэг м милли сэтгэл доторно нээгдэж орхив би хин юм бэ гэж орхник өөрөө мэдлгүй асууж орхиход нь та алтан төрөл дамжин буян хураасан эрдэмт хойрог билээ ботл санаач нь хүсэх төдийлө бийлж байна уу гэхэд нүсгүй толгой даххыг ачсан суусан ламтан ха буруу зүг рүү юм хүсээд бойноо нилээ барж ита одоо онгойсон болохоор санаа заавдгүй химээ гэд гарта атгсан шүрэн эрхийг алган дээр нь тавьж жихэнд нь нэ, нэгэн тарниг зөөлн шивнэхэд өнөө хөөгсөн жихэнд орсон дариу ой уханаар нь хэрэм баясгаад сэтгэл зүрхнийх нь гүнрөө шунган шингэх шиг болсны дараа өөрөөч мэдлгүй амгаланд ховорч орхив. Архник гарта атгсан ирхэ нүт цалгахгүй хатц сухцоор ураасан буйныхаа уутыг гөвхөөстэн өмнө таныг олох гэж их яарлаа шүү гэж хэлэхэд анцаарсанг Юу бодно түүний хурааж байсан өнгөрсөн амьдралын онцэг бүхэн тайлагдаж, яг л толны тусгал шиг ойж буугаад байสนийг өчрөн олдож буйч асуух зүйэл их байла. Би тэр тухай огт юу ч санахгүй байна гэж хэлээд орхныг эргэж харахад өнөөх лам байсэнгүй. Хоосон сандал дээр ганцаараа сууж байв. Хөлийн дагуу орооцолдох салхин хөвгч өөлний зөвт нисэн одсон шувуудын алинт нь хуйлсныг мэдхгүй тэр хүн Ашсар окгүй алга болчих. Оронд нь та өөрөө л дурсамжаар ирдсэн шүү дээ. Дараа төрөлт чинь уулцхийн эрөл өр өргүй гэсэн хий хоол ханаас чимбэ сонсогдсон замхав. Би зүөдлөө хэмэн эргэлзэн ботоод суудлаасаа боссөнч тэр нэгэн хуврагийн гарт нь атгуулсан эрх сэтгэлтэн шивнсэн тэр нь үлдэж хоцорсон байлаа эхвэлж төрөх энэл тавиланг илээж бархын цагт нь эргэж уулзсахаар уусан одчэй гэдгийг ойлгож үйлцсэн юм